л асууя. Энэ за нэгдүгээр тул одоо ерөнхийлөгчийн дэвшүүлсэн хүнсний аюулгүй байдал хангамжтай холбоотой энэ том хөтөлбөрийг хөтөлбөр за засгийн газрын бодлого, улсын хурлын бодлого энэ бүх юмтай бол одоо уйлдэж байгаа юм байна гэж би энэ мэтгэл зэнээс бол ингэж үзэж байна. За надад асуух юм бол энэ өмнө нь одоо бид нар үйлдвэрлэгчтэй дэмжсэн ийм бодлого одоо хэрэгжүүлсэн дээ. Тухайлхаа бол энэ ноолууранд одоо хэдийдээ удаач дэмжлэг үзүүлж ирсэн Арис ширэнд байна. За Улаан Будааны оромшуулал. За тэгээд сүүлд одоо энэ үн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхтэй холбоотой ингээд хэрэгжээд байна. Тэгээд энэний маань үр дүн одоо ямар байна? Та бүхэн маань тооцоо судалгаа хийж үзсэн ийм зүйлүүд байна уу? Эн дээр нэг хариулт өгөх бололцоо байх уу гэж. За энэ үн тогтворжуулах хуулийг хэлцчих үеэр би бас санаа хэлж ийсэн. Энэ одоо гаралтан дээр нь юу яг одоо анхан шатанд бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа хүмүүсд рүүгээ хандсан, аж ахуй руугаа хандсан ийм одоо бодлого хэрэгжүүлээч гэж. Тухайлх юм бол малчд руу яг одоо тариа бодоо тарьж байгаа тэр тарайлын чид руу дэмжсэн ямар бодлого байна гэж. Энэ гаралтан дээр нь дэмжсэн бодлого арай үр дүнтэй байхаар ийм байгаа юм. Тэгээ энэ дээр анхаарч байгаа зүйл байна уу гэж. За нөгөө талд нь бол сая яригдчихэж байгаа энэ томоохон одоо дотоодын аж ахуй нэгж байгуулгууд энэ нийгмийн хариуцлагын хүрээнд гэдэг юм уу. Ялангуяа энэ хүнсний аюулгүй байдал хангамжтай холбоотой ийм төслүүдийг хэрэгжүүлээ явж байгаа сайн зүйлүүд байна л да. Тухайлхаа бол энэ MCS компани манай хэнтэй амигт одоо 8000 үхэр бордох ийм хөтөлбөрийг хэрэгжүүлээ явж байгаа ийм сайн зүйлүүд байна. Энэ талаас нь одоо дэмжлэг үзүүлээд хамгийн гол нь тэр одоо оруулж байгаа хөрөнгө санхүү зээлийн хөөсүрийг яг тухайн төсөлдөө яг тухайн үйл ажиллагаанда зарцуулж байна уу юу гэдгийн давхар хяналттай юм нь ил тод байдаг бол үр дүн гарахаар юм шиг ийм зүйлүүд бол байгаад байдаг юм аа. Энэ дээр анхаарахгүй бол одоо эрүүл мэндэ хамгаалж эдийн засга сэргийг 10 их найдын одоо хөтөлбөр хэрэгжүүлсэн энэ хөтөлбөр тухайлах юм бол нөгөө банк ус санхүүгийн байгууллагууд энэ санхүүтэй холбоотой Монгол банк энэ одоо улсууд чинь дандаа банк ус санхүүгийн байгууллага хувийн одоо тим юмтай байдаг. Тэгээд тэрнтэй тэр банк ус санхүүгийн байгууллагын гараар ороод ингээд одоо хадгаламжинд байрлуулад мөнгө хүлээд байна гэсэн ийм зүйл байгаа. Энэ дээр одоо бас нэг тодорхой ойлголт энэ Монгол банкны улсууд байна. Тодорхой ойлголт өгч болох уугүй юу гэж. За нөгөө нэг зүйл бол бас энэ сайн хэрэгжүүлэх гэж зорж байгаа төсөл хөтөлбөрийн нэг тодорхой жишээ бол энэ Монгол банкнаас одоо их хурл дээр бид асуухад бол эргэжсэн тэр хөтөлбөр хэр үр дүнтэй болж байна. Тухайлхан бол энэ ноолуур бэлтгэлийн ажлыг бол яг малчны хотноос тэгээд одоо дэлхийн зах зээлд гаргах эцсийн бүтээгдэхүүн хий дэлхийн зах зээлд гаргах тэр одоо процессд нь оролцож байгаа гэсэн ийм одоо зүйл ярьж ирсэн. Тэг ингэж л бид нар юм а тодорхой болгохгүй бол одоо болохгүй байна л да. Би тэгээд давхардуулаад тэр мал эрүүлжүүлэхтэй холбоотой юм янз бүрийн юм ярих цаг хугацааж багтахгүй нь. Би энэ миний хэлж байгаа ойлголтоор хэлж чадгүй юу? Энэ дээр нэг хоёр асуултанд хариулт өгөөч гэж. За өдөөч хэрэг ямар хариулах вэ? Болорч уу? Нэгдүгээр микрофон. Очирдны шинэ асуултанд хариулъя. За тэр хөдөөжгөн салбар бол бас сүүлийн жилүүдэд дэмжлэгээр нэлээд явж байгаа. Бас төр засгаас тодорхой хэмжээний хөнгөлтэй зээлийн их үсрүүдийг гаргаж байгаа. Гэхдээ сүүлийн одоо 3 жилийн явж байгаа дэмжлэгүүдийг аваад үзэх юм бол яг төрөөс бол хүүгийн татаасан дээр нь дэмжлэг олгож байгаа. Тэгээд ингээд гарч байгаа мөнгөнүүд нь бол хөгжлийн Монгол Улсын хөгжлийн банк одоо сүүлийн жилүүдэд 2 жил бол арилжааны банкуудын их үсрээр гарч байгаа учраас яамны зүгээс тодорхой хяналт тавьж байна. За иргэн төлөлтийн одоо эрсдлийн арилжааны банк хариуцж байгаа учраас арилжааны банк бол тодорхой хэмжээний бас гүйцэтгэл дээр нь хяналт тавьж зориултан дээр нь хяналт тавьж явж байгаа. За өнгөрсөн жилийн тухайд гэх юм бол хөдөө аж ахуй үйлдвэрлэлд 10 их найд тэн хүрээнд бол 380 тэрбум төгрөгийн зээлийн хөөсрийг гаргасан. За тухайлх юм бол ноолор үйлдвэрлэл дээр 100 тэрбум,
За энэ бол 150 тэрбум төгрөг гаргасан. Энэ бол 100 аж ахуйн нөхцөд аваад ноолор бэлтгэлээ бол хаврын ноолор бэлтгэл дээр тодорхой хэмжээний үнийн уналтгүйгээр бас гарч явсан ийм бас тодорхой нөхцөл болцоо боломж үүссэн гэж харж байгаа. За газар дараалангийн үйлдвэрлэлд 100 тэрбум төгрөг гаргасан. Энэ бол 72 тэрбум бол дараалангийн бүхий аж ахуйн нөхцөд авч энэ бол хаврын тариалтаа явуулж урагцаа ураж авах тодорхой хэмжээний нөхцөл үүссэн. За шинээр бас төмс хүрсний ногоо эрхлэгчдэд 50 тэрбум төгрөгийн зээлийн их хөсөр гаргасан. За үүнээс бол 28 тэрбум төгрөг нь бол тариаланчд авсан байгаа. Энэ бол анхудаага одоо жижиг тариаланчдыг дэмжсэн, хүсний ногоочдод дэмжсэн ийм арга хэмжээ болсон. За үүний үр дүнд бол энэ жилийн урагцралтын дүнгаар бол одоо хүнсний ногооны хангамж бол дотоодын хангамж 60-аас 73 болж өссөн ийм үзүүлэлттэй байгаа. Тийм учраас энэ бол энэ хөдөө аж ахуйн салбарт олгож байгаа зээлийн дэмжлэгүүд, үзүүлж байгаа дэмжлэгүүд бол тодорхой хэмжээний үр дүнгөө өгч байна гэж ингэж харж байгаа. Энэ дээр бас тодорхой хэмжээний манай дотоод хяналтын байгууллага за бусад одоо арилж байгаа багтаа хамтраад хяналт шалгалтуудыг хийгээд үр дүнгийн тооцож явж байгаа. За Монгол банк харуулъя. За Батөрдөн гишүүний асуултанд хариулъя. Батөрдөн гишүүнтэй зарчмын хувьд бол бүрэн санал нэг байна. А ялангуяа ийм хөнгөлттэй их үсвэртэй хүүний татаастаа ийм зэйлүүд бол хойноосоо дандаа тийм нөгөө хардлага сэрдлэг бол дагуулж яадаг нэгдүгээр. Хоёрдугаарт нөгөө хүү зах зээлийн биш учраас маш их хэмжээний эрэлтийг үүсгдэг. За тэр том хэмжээний эрэлтийг нөгөө одоо тодорхой хязгаарлагдсан санхүүгийн их үсвэрээр хангах бүрэн бололцоо байхгүй учраас ийм асуудлууд нөгөө ёс зүйн гажуудал гэж ярьдаг бид нар. Ер нь бол ашиг сонирхлын зөрчлүүд үүсэх юм маш өндөр эрсдэлтэй байдаг нь бол энэ өнгөрсөн энэ хөнгөлтөө хөтөлбөр зүйлүүдээс бүгд харагдаж байгаа маа. Хоёрдугаарт нь арилжааны банкудтай Монгол банкны ерөнхийлөгч одоо ерөнхийлөгчийн хамгийн газрын төлөөлөл, хүнс үдэ аж ахуйн яамны төлөөлөлтөй хамт уулзахад бол энийг маш тодорхой ярьж байгаа зүйл нь засгийн газраас Монгол банкнаас ингэж санал болгож байгаа хөтөлбөрүүдээр арилжааны банкуд оролцох бололцоо бол байна. Гэхдээ хойноос нь энэ хөтөлбөрүүдийн хойноос хян шалгалт гэдэг зүйл за дээрэс нь энэ хардлага сэрдлэгийн асуудлууд ингэж орж ирж байгаа учраас одоо цаг хугацаа, хүний нөөц энэ бүх зүйлүүд бол ингэж маш их одоо дарамт чирэгдэл учруулж байгаа учраас энэ их хэцүү байдгаа гэсэн ийм зүйлийг бол хэлж байгаа. Энэ тоолд бол бас зарим банкуд бол оролцмооргүй байна гэсэн ийм саналуудыг ч бас тухайн үед нь бол хэлж байгаа юм. Тэгэхээр зэрэг яг сүүлийн үед бид нар энэ ашиг сонирхлыг нь баг ойлгох үднээс ялангуяа тэр 3% ажлын байрыг дэмжих зээл, энэ хөдөө аж ахуйн салбар дээр хэрэгжиж байгаа хүний татаастай зээлүүд дээр дандаа арилжааны банкны өөрсдийнх нь нэг сонгон шалгуулалтаар энийг бол хийж явж байгаа. Аль болох тэрийг баг ойлгох зорилгоор одоо юу гэдгийг энэ компани зээл олго, энэ зээлдэгч зээл олго гэдэг имийг тийм жагсаалт энтрийг бол ерөөсө баталгаа бол одоо чиглэл болохоо бол болсон. За банк өөрийнхөө зээлдэгчд тавьж байгаа шалгуур үзүүлэлтүүдээрээ тухайн зээлдэгчийг шалгаж үзээд энэ бол яг бизнес намжилтаа явах юм байна, төсөл намжилтаа хэрэгжих юм байна, зээлээ эргүүлээд төлөх юм байна, үр дүн гарах юм байна гэсэн энэ шалгуураар арилжааны банкуд энийг бол шийдээд явж байгаа. Одоо бидний хамгийн сүүлд одоо олж байгаа арга бол энэ л байна. Аль болох энийг баг ойлгах гэдэг. Тодорхой болсон. За. За энэ ч юм гэсэн. Экран дээр. За эрэг